сонгол явбал өөрчлөгдөхгүй бол яг одоо энэ чигээр яваа дараагийн сонгол бол тийм нөхцөл өөрчлөгдөн энэ бол өөрчлөгдөн тий. Тэр та сая хэллээ сонгуулийг шодрого байлгаж ерөөсөө шодрого нийгмийг тогтоож шүү. Нийгэмд шодрого ёсыг бэхжүүлье. Шодрого бай гэдэг бол таны сонгуулийн үнэхээр том үрэй байсан. Нийгэмд одоо бий болсон энэ зүйлийг яаж өөрчлөх вэ гэж. Тэгэхээр таны хувьд ямар одоо арга технологи юу харагдчих вэ? Бид юунаас эхлэх ёстой вэ? Ер нь бол шодрого ёсны асуудлаар тангараа өргөж явахдаа би нэг зүйлийг хэлж ирсэн. Ер нь шодрого бус байдлыг өнөөдрөөс эхлэе зогсооё гэдэг. Тэр одоо хэлсэн үгэндээ хөрхийн тулд өмнө гарч ирсэн одоо тэр одоо дутагдал тэр бүхнийг өнөөдрөөс эхлээд зогсооё гэсэн энэ чиглэлд бол уул тогтоомжийн өөрчлөлтүүдийг хийж санаачилж нэлээ ажиллаж байгаа. Ер нь бас нэг одоо санаачлаад явж байгаа энэ чиглэлд улсын хурлд өргөн барьцсан зарим хуулиуд бол маш их удаж байна л да. Тухайлбал авилгалалтаа холбогдсон асуудлаар одоо албан тушаалтнуудын гэмт хэрэгтэй холбоотой асуудлаар тэнд одоо өгдөг ял тэнд одоо шийддэг асуудлыг нэгдсэн үндэсний байгууллагын конвенц гэж 2005 онд бид одоо манай засгийн газрын үед нэгдэж орсон тэр санаачилгаар төвд одоо эрүүгийн хуулиа одоо нийцүүлье гэдэг энэ чиглэлээр хуулийн төсөл санаачлаад өргөн барьсан. Одоо жил гараа боллоо. Ямар ч хариу байхгүй. Шүүхийн тухай хуулинд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг санаачлаад оруулсан. Бас одоо хилцүүлэг явагдаагүй байна. Тэгэхээр нэг зүйл дээр би бол шүүмжлэлтэй хандж байгаа. Өнгөрсөн одоо байнгын ажиллагаатай парламент юулсан 20 жилийн ойн үеэр их хурл дээр өгөхлөхтэй чинь талаар нэлээд тодорхой хэлсэн. Та бүхэн бол суудлын мөнгөтэй холбоотой асуудалд бол их хурдан байна. Асуудлыг шийдэж гээд яг шударга эс. Нийгэмд үнэхээр шударга эсийг бий болгоё гэсэн ийм одоо асуудал дээр дэндүү хойрог байна. Энэ байдлыг өөрчлөх хэрэгтэй. Энэ бол одоо зөвхөн өнөөдрийн их хурл засгийн газартай холбогдсон асуудал Монгол улсын хөв зээтэй холбогдсон асуудал шүү. Нийгэм шударга ёс бий болох юм бол тэр шударга нийгэм гэдэг өөрөө оюу талбаа 5-7-оос илүү том баялаг юм байх. Одоо энэ цаг нь бий болсон. Ер нь хэдэн жил бид нар шилжилт хийхэд тэгэл энэ дээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хэмжээнд нэлээд олон талаас нь ярьж байгаад одоо гурван дарга ордог их хурлын дарга ерөнхий сайд ордог үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурлаар шүүх эрх мэдлийн шинтглийн хөтөлбөр гэж батлсан. Тэгээд үүнээсээ бас одоо улсын их хурлд өгсөн чиглэл, засгийн газарт өгсөн чиглэл, хууль хяналтын байгууллагуудад одоо тодорхой зөвлөмжүүдийг гаргаж өгсөн байна. Тэгэхээр энэ хөтөлбөр маань өнөөдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хэмжээнд батлагдаад ингээд зогсож байгаа. Энийг цаашаа аваад явах гэхээр ер нь бол талтлын санаачлал бол нэлээд дутчихээн. Тэгээд нэг хууль санаачлалд оруулдаг нөгөө одоо засаг одоо бусад газруудаас санал авах гэж 7-8 сар болдог, жил болдог. Нөгөө нэг дургууд хүчхүү гэсэн ийм хандлага бол байна л да. Гэхдээ ер нь ард түмний зүгээс шударга ёсыг бий болгох ёстой. Нийгэмд шударга бус байдал газар авлаа гэсэн ийм ойлголт өнөөдөрчл байна, өмнө нь ч байсан. Үүнийг ер нь ерөнхийлөгч болоод санаж ажиллаараа гэж одоо сонгогчид ард түмэн надад хэлж тэгжил сонгосон. Тэр ер нь өглөө бүхэн бодож, өдөр бүхэн бодож явж идэл. Нэгвэр хэлвэл миний ажлын одоо үйл ажиллагааны хамгийн гол шугам болсон нэг асуудал бол энэ байх. Эн дээр хамтарч ажиллая. Хамтарсан засаг байж болно. Эдийн засгийн томоохон асуудлууд янз бүрийн зүйлээ бас хамтарч шийдэхин төлөө яриад явж болно. Гэхдээ нийгэмд шударга ёсыг бий болгохын төлөө хамтарсан нэрээр одоо асуудлыг явуулахгүй ингээд суугаад байж болохгүй гэдэг дээр ерөнхийдөө бол нэгдсэн ойлголт байгаад байх шиг байна. Гэхдээ асуудал бол хоёр хэвээр байгаа гэдгийг энэ дээр хэлэх хэрэгтэй. Ийм учраас ерөнхийлөгчийн зүгээс төлөксөн асуудлыг шийдвүүлэхийн төлөө санаачлагтай ажилласан ийм үйл ажиллагаа бол ерөнхийлөгчөөс бас өөрөөс нь хамаарна. Тийм учраас ерөнхийлөгчийн хувьд энэ дээр байнга санаа төвж ажиллана. За энэ асуудал ч нэг явахгүй юм шиг байна. Ер нь одоо болидоо гэж ингэж хүч сааруулах тухай ийм зүйл байхгүй. Бас зарим нэг одоо тэр бий болцсон байсан гинж бий болцсон байсан тэр зүйлд зарим нэг өөрчлөлт гарч байгаа ийм алхмууд бол бий. Үүнийг бол тэртээ тэр ард иргэд өөрсдийнхөө амьдралаар мэдэрж байгаа учраас энийг одоо тийм зүйл болсон ийм одоо сайн зүйл бий боллоо гэдэг нэх олон тайлбарлаад байх хэрэггүй юм болов уу гэж бодчихно. Тэгэхээр одоо шударга ёсыг ярьж чатаа холбогдуулаад
шүүхэн шинтэглэлийг хийх ёстой гэж үзэж байгаа дөрөн багц хуулийг бас нийлдээ иргэний тахмараа хилцүүлж байгаа. Тэгэхээр шинтэглэл хийх ёстой үе хийх ёстой нь ойлгомжтой. Тэгэхээр өнөөдөр бас хийгдэж байгаа гэж байна. Тэгтээ ганц алхам нь шүүхэн хараат бас байдал улс төр сонгуулиас ангид байх ёстой гэж байна. Та ерөнхийлөгч бүрэн эрхийн хугацаанд улсын ерөнхий шүүх шүүхийн өндөр албан тушаалтны бас томилоо энэ шүүхэн хараат бас байдалтай ерөнхийдөө нийцэж байгаа л бас олон нийтийн хандлага бас юм байна л да. Тан дээр ямар тайлбар өгөх вэ? Ер нь яг Монголын ард түмний сонгосон сонголт бол хэрвээ хууль хяналтын байгууллага шударга 100% шударга сайхан ажиллаад нийгэмд шударгаас байсан бол жишээлбэл би ерөнхийлөгч болохгүй байсан байх. Ард түмч тийм шаардлага тавихгүй байсан байх. Тэгэхээр ерөөсөө хамгийн том шийдвэр бол Монголын ард түмний сонголт л байна. Нийгэмд шударга шалгах байна. Энэ шударгасыг бий болгохын төлөө та одоо шүүх хууль хяналтын байгууллагуудад өөрчлөлт хий, хуульд нь өөрчлөлт хий, хүн хүчнийхэн хувьд бодлогод нь өөрчлөлт хий, бодлого гарга энэ дээр зүтгээл гэж л ингэж одоо гол сонгосон сонголт бол энэ. Тэгэхээр Монголын ард түмний сонголт бол хамгийн дээд сонголт юм. Үүнийг ямар нэгэн албан тушаалтан эсэргүүцээд одоо бид хууль хяналтынхаа байгууллагад өөрчлөлт хийсэн одоо болцсон ч гэж үздэг хүмүүс бий. Энэ бүхнийг одоо бүх талаар зогсоох гэж оролдож байгаа. Очи ийм одоо хүчин ийм одоо бодолтой нийгмийн хэсэг бол байгаа. А нөгөө талаас ерөнхийлөгчийн зүгээс энэ асуудлыг шахаад түлхээд явах үе ямар одоо байдалд хөрөгдөг бол яадаг бол гэсэн эмээсэн болгоомжлсон ч ийм байдал бий. Ер нь бол айхад айгүй гэдэг шиг нийгэмд одоо үр дүмний нь байсан олон зүйл дээр бол бас эерэг өөрчлөлт гарч байгаа явж байгаа юм байна. Яг хуулийн хувьд яг одоо барьж аваад бодлогын хувьд шийдвэр гаргаад хэрэгжүүлээд явах юм дээр хойрхсон юм хандлага байна л да. Тэгэхээр энэ бүхнийг хилчүүлгээ хийгээл түлхээл хуулиа санаачлал улсын хурлаа оруулаад ингээл түлхээл явна. Энэс бол одоо буцах зүйл юу ч байхгүй. Шүүхэн шийдвэр нээлттэй болгоё гэсэн үед ярьж байгаа. Ерөнхийлөгчийн нэгэн газраас одоо татралын мэдээлэлсэн. Тэгэхээр энэ ач холбогдлыг бол хүмүүс янз янзаар ойлгож байгаа. Зүгээр таавал энэ асуулыг дэмжиж байгаа. Шүүхэн шийдвэр нээлттэй байна. Яг шүүх бол тэр тэргүй одоо төрийн үргэлжлэл биш, энэ бол ард түмний үргэлжлэл. Тэгэхээр хуулийн дагуу асуудлаа нэгэн шийдэж байгаа бол шүүхийн шийдвэр нээлттэй байна гэдэг бол чанарын асуудал шүү дээ. Сонирхсон хүн нь, наад зах нь одоо тэр шүүхийн байгууллагаар асуудлаа шийдүүлсэн хүмүүс нь тэнд одоо оролцож байгаа талуудад тэр үйл явц нээлттэй, тэн дээр яригдсан бүх зүйл нээлттэй байна гэдэг бол өөрөө хариуцлагыг л авчирдаг. Аливаа нээлттэй юм бол хариуцлагатай л болдог. Үүний чинь хэн нэгэн хүн харах юм байна. Миний нь ярьсан зүйл, миний нь гаргасан шийдвэр, миний нь бичсэн шүүхийн тогтоолыг хүн үзэх юм байна. Одоо энэ улсын Монгол улсын их сургуулийн юм уу, хуулийн одоо сургуулиудын хуулийн чиглэлээр сурж байгаа оюутнууд унших юм байна. Гадаад дотоод улс орнуудад шийдэгдэж байгаа одоо байдлаа үүнийг зэрэгцүүлж харах юм байна шүү дээ гэж ингэж бодож байгаа шүүгч бол аль нэг байдлаар ажилда өөр байдлаар хандлагатай л ажиллана. Ер нь нээлттэй байдал бол хариуцлагатай байдлыг авчирдаг. Аль болох л нээлттэй энэ байдал руу явах хэрэгтэй. А тэр шударгаас нь бэхжицсэн бий болцсон газруудад одоо тэр шүүхээ сайжруулдаг нээлттэй бодлого шударга шиг тогтооно гэдэг бол зүгээр хоосон үг юм уу? Хоосон оролдлого биш. Энэ бол тодорхой механизмүүдээр тэрсэтэргүй дэлхийн нийтэд юм уу ойлгомжтой байдаг. Тийм механизмүүдээр л хэрэгждэг зүйл. Үүний нэг нь тэр шүүхийн шийдвэрийг ил тод болгохтой холбогц асуудал л да. За баярлалаа. Тэр манай нэвтрүүлэг эрхэм үүзэгч та бүхэнд сануулж хэлэхэд Монгол улсын ерөнхийлөгч Монголын үндэсний хоолны дараа телевизийн шоуд ярилцахад оролцож байна. Нэвтрүүлгийн үргэлжлэх хугацаа талдаа орж байна. Ингээд дараагийн асуулт одоо бидний сууж байгаа студид бол агаарын албаны хэр шинжилгээ хийсэнэлтэд хэмжил тавьсан. Тэгээд манай байрны гадаа бол одоо агаарын бохирдол 20 дахин илүү. За манай студид бол 5 дахин их байна гэсэн ийм дүн хэлжилэлт өнгөрсөн 7 өдөрт. Тэр энэ бол одоо үнэхээр та сүүлийн үед утааны асуудлаараас нэлээд анхаарал авч ажиллаа. Улаанбаатарын хотод бол баг үндэсний хэмнэл одоо хүрэлээ гэж. Тэр энэ асуудлыг одоо ер нь цааш та шийдэх гарцыг хай, хуйлтай болъё гэсэн энэ үйл явц цааш тээр яаж өрнөх вэ? Яаж харж байна? Нэгэнтээ энэ утааны тухай утаатай холбогдсон асуудлаар дэр гэдэг сэтгэл санааг зовоож байгаа бол төр зэрэг анхаарал тавих юм шүү дээ.